ажилтай явж байгаа компаниудыг харахад бол алсын хараалт их чухал байдаг л да. Компаниудаа хаана өрөх вэ? Хэдэн жилийн дараа ч хамаагүй. Тэгэхээр миний хувьд бол яг алсын хараага нефтийн компаниуд босоо интеграцтай. Одоо Монголынхаа зах зээлийн тэргүүний компани байл гэж харж исэн. Гол бизнесээ маш сайн анхаарч төвлөрүүлж хөгжүүлээд тэрнтэй уялдаатай бизнесүүдийг хөгжүүлэх зөв гэж үзтгэлтэй. Их огт өөр салбарууд руу нэг хөрөнгө оруулалт хийдгүү. Ер нь зах зээлд бол ер нь төрүүлж орсон нь хождог. Төрүүлж ороод зөв байр суурь эзлэх. Тэгэхээр бид нар энэ компанийг 97 онд байгуулж байхад одоо би бол хамгийн түрүүнд Улаанбаатарын байршлууд дээр зөв байршлууд дээр станц барих нь чухал юм байна гэж бодож исэн. Гэхдээ тэр үед мөнгө байгаагүй учраас Америк руу яваад нэг юм зөөврийн станцууд хамгийн гол гол байрлал дээр маш хурдан авчраас тавиал байршлуудаа эзлэл дараа нь тэн дээр одоо суурин болох ажиллагаа эхэлт. Тэгэхээр зах зээл дээр байр сууриа зөв эзлэх явдал бол бизнест айгүй чухал. Одоо бол ганцаараа тэгж бизнес хийх бол хэцүү шттэ тийм ээ. Хүмүүс итгэхгүй ч байсан гэсэн дандаа л үнэн юм ярих хэрэгтэй. Одоо манайд нэг юм байна л та худлаа ярьсан хүмүүст айгүй итгэдэг. Үнэн ярьж байгаа хүмүүсийг нэг тийм ер нь амжилттай явж байгаа хүмүүсийнхаа үгийг бас нэг үл оошоод гэдэг юм харагдав. Тэр нь хамаагүй дандаа л үннийг хэлж явах хэрэгтэй. Хэрэглэгчтэй ч гэсэн ажилчтай ч гэсэн тийм ээ. Тэгэхээр одоо үнэнч байх бол бас бизнесийн хамгийн гол зорилго. Өөрөөр хэлбэл түншүүдийнхаа үнэ итгэл алдахгүй.